Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Anchor сайтэд хэрхэн бүртгүүлэх болон нэвтрэх заавар видеог хүргэж байна. Та сайтын баруун дээд буланд барьших нэвтрэх төвчин дээр дарна уу? Ингэснээр гарч ирэх цонхонд дараах мэдээллүүдийг оруулан бүртгүүлнэ. 1-р та өөрийн утасны дугаараа оруулна. 2-р та өөрийн нэрээ оруулна. 3-р гар утасны бүртгэлтэй улсаан сонгоно. 4-р нууц үгэн оруулна. Харин 5-р үйлчлэгээний нөхцөлийг хүлээмжшэрх төвчин дээр дарна. 6-р хамгийн сүүлд бүртгүүлэх төвчин дээр дарснаар таны бүртгэлийн үйл явц дууслаа гэсэн үг. Одоо та нэвтрэх төвчин дээр дарж орсноор зар оруулах болон логжаал онлайн дэлгүүрээс бараа захиалгах хэрэгтэй нь үнслэх гэсэн үг. Баярлалаа. Танд амжилт хүсье.